Хөрсний бохирдлыг бууруулахад чиглэн олон улсад нэвтрүүлж байгаа туршлага байгаль орчинд ээлтэй дэвшилтэт техник технологиг Ultrasonic компани Герман улсын Bergman фирмтай хамтран Монгол улсад нэвтрүүлэн ажиллаж байна. Ингэснээр бохир усны цэвэрлэх байгууламжид шинэ технологи нэвтэрч байна. Манай орны төвийн системд холбогдоогүй гэр хорооллын барилга байгууламж, сургууль цэцэрлэг, хотхон хороололд стандартад нийцээгүй цэвэрлэх байгууламжийг ашигладаг учир хөрсийг их хэмжээгээр бохирдуулж өвчин эмгэгч үүсгэгч бактериуд бий болдгоо. Тиймээс ахуйн бохир усыг байгаль орчин болон хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй цэвэрлэх технологи Монгол улсад зайлшгүй шаардлагатай. Сүүлийн жилүүдэд дэлхийн улс орнуудад хамгийн түгээмэл ашиглагдаж байгаа ногоон технологи бүхий бохир усны цэвэрлэх байгууламжийг Ultrasonic компани албан ёсны эрхтэйгээр нэвтрүүлэн ажиллаж байгаа юм а. Үүний нэг жишээ нь Mongolian Properties компани Нүхт Village хотхны цэвэрлэх байгууламж бөгөөд өнөөдөр Ultrasonic компани Bergman фирмийн мэргэжилтнүүдийн хамтаар 150 хүний ахуйн бохир ус цэвэрлэх байгууламжийг амжилттай ашиглалтанд орууллаа. Beauftragt wurden. Байгаль орчин дээлтэй ногоон технологи бүхий цэвэрлэх байгууламжийг бид нэвтрүүлж байна. Энэ нь хамгийн сүүлийн үеийн технологи буюу бохир усны цэвэрлэх байгууламжийн шинэ орчин. Германд яг хэрэглэгдэж байгаа бид олон газар амжилттай хийж байсан. Холбооны бүгд найрамд Герман улсын Bergman фирмийн ахуйн бохир ус цэвэршүүлэх WSB технологи нь микробиологийн аргаар цэвэрлэх бөгөөд хөвөгч эргэлдэх бид биореакторт процессын зарчмаар ажилладаг. Цэвэрлэгч бактери нь хөлддөггүй патоген буюу өвчин үүсгэгч нянгуудыг микробиологийн аргаар устгана. Хүчин чадлын хувьд 5000 хүртэл хэрэглэгчид тохирсон, төвлөрсөн бус системийн байгууламжид зориулагдсан. Лагийг саруулах давтамж хугацаа маш урт бохир усыг 97% хүртэл цэвэрлэнэ. Засвар үйлчлэгээ шаардлагагүй цэвэрлэгдсэн усыг хөрсөнд шингээж ашиглах нь ногоон технологийн зарчимд бүрэн нийцэж байгаа. Байгаль орчин дээлтэй ногоон технологи бүхий цэвэрлэх байгууламжийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл Герман чанарыг Монголд нэвтрүүлэгч Ultrasonic компани утас нь 88 10 08 57 88 10 08 67.